хоёр дугаарыг үзэгчтэй төлөвлөж байна. За энэ удаа та бүхэнд Монголын сагсангийн шигшээг одоо хамгийн ихний тоглолтод 50-ны өгтэй хийсэн тоглолтыг сонирхуулахар бэлтгэлээ. За хэнд нэг зүйлийг онцолж хэлэхэд 50-ны баг бол одоо Зүв Ази спортын 2 дугаар тоглолтод одоо төрүүлсэн ийм баг байгаа. За энэ удаагийн тэмцээний онцлог бол манай амирчид одоо лигийн тэмцээнд орж ирснээс хойш 3 жилийн хугацаа өнгөрлөө. Хамгаалагч холбон тоглогч 5 номертэй Цэрэн Жанхрын шаравч явцсан. За өөртөө ихтэлтэй тоглох хэрэгтэй. За энэ тарын сайхан блок шот тавьж одоо сагсан мөчтэй хэлдгээр өмгийн сагт орох боломжийг алдууллаа. Тэний дунд үеэс эхлэн одоо чөлөө шидэлтүүд амжилтгүй болж ихэссэн. За энд шаравч явцсан тоглоо. Сагрын дараас тоо 6 төр болголоо. Уул нь бол 50-ны багаас илүү хамгаалт хийх боломжтой. Яг тэгвэл лигийн дүрмээр бол тоглогч өөр одоо нэг тоглогчийг барьж тоглодог зооны хамгаалт гэж явах. За энд шаравч амц цагран дээрээс маш сайхан товтолж. Тооны хэрцэг 16 болголоо. За эргүүлээ дотгон байр төглөө. Шаравч амц. За эндээс яг нэгдүгээр үед тоглолтын ийм байдлаас цаграхт маш амжилттай товтсон. За ээлжид товтлооны хөвлөр оногчтой боллоо. За иймэрхүү хөвлөр сонгоод байл одоо шаравч амцыг 50-ны огт зогсоох төвийн тоглогч алга. За 7 баг одоо Зүв Азийн тоглолтод оролцож тойргоор тоглосон. За дээр нь нэмээд хэлэхэд манай хөвгтөд тоглож байгаа 50-ны баг удаагийн Зүв Азийн тоглолтод ямар уусан гэв. Ингээд утгад ийм хүчтэй одоо баг үүсээ тоглож байж одоо тамирчтай байна ур чадвар дээшлэн. Бүгдээр хэттар тус, бүгдээр солонгос ус Тайвань гээд одоо хүчтэй багуудтай тоглоход гол нь энэ хүчтэй багуудын одоо тоглогчдоос энэ багийн тоглолтоос одоо сурах юм хэлээд их байлаа. За харин Казахстан, Япон, Куави багтай за энэ харин шаравч амц маш сайхан тоглолоо. Тоглолт дуусаад 2 минутын хугацаа үлдсэн. За 11 номертэй тамирчин Жин Жун Чиугийн одоо өмбөгийг тасалж манай өгт өмбөшилдсэн. Гамбат. За төвшин баяр яг энэ байрлалаас бол нэлээ олоо дамжилтад автсан. За ингэж буцаад шарваад өмбөгийг дамжууллаа. Шарваа 3 онооны шидэлт. Үзэх тоогоо эхүүлж байна.